улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол улсын үндсэн хуулийн 51-р зүйлийн 2, сүүгчийн эрх зүйн байдлын тухай хуулийн 15-р зүйлийн 15-1 хэсэг, улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 41-р зүйлийн 41-1, 41-2 хэсэг заасны дагуу улсын дээд шүүхийн шүүгчид нэр дэвшигчийг танилцуулъя. Нэр дэвшигч Цэндийн Цогт 1975 онд Архангай аймгийн Цэцэрлэг хотод төрсөн 45 настай эрэгтэй ам бүл 2. 1983-аас 1993 онд Архангай аймгийн 10 жилийн дунд сургууль, 1994-аас 1998 онд Монгол улсын сургуулийн хууль зүйн сургууль эрх зүйн бакалавр, 2006-аас 2007 онд Америкийн Нэгдсэн Улсын Уилмейтэ их сургуулийн хууль зүйн коллежид хууль зүйн магистр, 2014-аас 2017 онд Япон улсын Нагоя их сургуульд хууль зүйн ухааны докторийн зэргийг тус тус дүүргэсэн эрх зүйч мэрэгжилтэй хууль зүйн ухааны докторийн зэрэгтэй. 1998 онд Сонгийн архин дүүргийн шүүхэд шүүх хуралдааны нарийн бичгийн дарга, 98-аас 2004 онд улсын дээд шүүхэд нарийн бичгийн дарга шүүгчийн туслах, ерөнхий шүүгчийн шүүн таслах ажиллагаа эрхэлсэн туслах, 2004-аас 2011 онд нийслэлийн захиргааны эргийн шүүхийн шүүгч, 2011-аас 13 онд захиргааны эргийн дав заалтах шатны шүүгч, шатны ерөнхий шүүгч, 2013 оноос өнөөдрийг хүртэл захиргааны эргийн дав заалтах шатны шүүгийн шүүгчээр ажиллаж байна. Мөн 2002 онд Монгол Улсын сургуулийн хууль зүйн сургуульд цагийн багш, 2007-аас 16 онд 50% багш, 18-аас 19 онд цагийн багш, 19 оны 9-р сараас нийтийн эрх зүйн танхимын гэрээтэй профессороор ажиллаж байна. Нэр дэвшиг цогт нь шүүгчийн сонгон шалгаруулалтын суурь болон тусгай шалгалтанд шүүхийн мэрэгчлийн орооны нэгдсэн үнэлгээгээр 88.64 оноо авсан. Тухайн нэр дэвшигч шүүхийн ерөнхий зөвлөлийн болон Монголын хуульчдын холбооны дүгнэлтээр мэрэгшил, ур чадвар, нэр хүндийн хувьд улсын дээд шүүхийн шүүгчээр ажиллах шаардлага хангасан гэж үзсэн болно. Улсын дээд шүүхийн шүүгчийн албан тушаалд нэр дэвшигч цогтыг Монгол Улсын Их Хурал танилцууллаа. Анхаарал хандуулсанд баярлалаа. За, баярлалаа. Одоо улсын дээд шүүх